Билгээ, чи надад өөрийнхөө тухай яриач. Би юу? Би яг өмнөдөө чиний харж байгаа шиг ийм хүн байгаагүй. Би амьдралыг хөнгнөөр харж, аав ээжигээ их цоодог байсан. Миний хувь хичээсэн чанар хэрэгс идэрч, амьдралынхаа хамгийн чухал хүмүүсийг мартсан байсан. Дуугш минь цагаалга санал байвал гэвэл өгөөмрэгч та хоёр юу гэж хэсэх вэ? Аав ээж хоёрыгоо эрүүл их урт удаан наслаасай л гэж хүссэн дээ. Ах нь үлгэрт гардаг шиг бүх зүйл аз жаргалтай төгсөж энэ хорвоо дээр хүн бүр сайн сайхан амьдраасай гэж хүссэн дээ. Онцгой бүтээлийг ойрхоос